Эрдэнэ тодорхойгийн сумын алдарт бай Төвшиндөгсийн Гантулгын халиун даага тэр дунд талд урагшиж явна. За, хурдан шандас дааганы уралдааны харгийн 3 дээр нь Сүх-Эрдэнэ Жаргалантогийн залуу байж Сүх-Эрдэнэ хүрээ халзан даага харгийн 4 дээр сумын алдарт байж Төвшиндөгсийн Гантулгын халиун даага айргийн 4 дээр хүрэн айргийн 5 дээр хүрэн даага орж ирлээ. Матас сумын Түмэн хамбагийн сумын алдарт туяач Мөнхжаргалын Отгон далайгийн уян сахилган тааруулсан Сумъяагийн Энхболдын хүрэн даага за тархины 5 дааган дээр залгасан байна. За, ингээд хурдан шандас дааганы уралдааны тархины 5 даага харийнхаа даагнуудаас үндсэндээ нэг за 200 м хэрээдээс салсан арын даагыг Эрдэнэбаатар залуу яач Шадраулын хүрэл тулгын халтар даага өнгөлсөн. За, 7 дээр нь Дорнод аймгийн Матас сумын Эрдэнэбаатар залуу яач Хэрлэн сайхны хээр даага гэсэн хоёр даага урагшилж явнаа. Дааганы уралдааны 8 дээр нь хүрэн даага урагшилж явнаа. 51 номертой хамарсан Дорнод аймгийн Матас сумын Баян хангай багийн залуу яач Төвшиндөгсийн хүрэн даага, түүний ард талд нь бор даага байна. Сумын алдарт байж Баатарын мөнгөтийн бор даага. За, урагшлаа. Ингээд за сүүлийн хоёр даагийг харуулад энэ сая морь дөнгөж ирэхэд энэ хонгор даага жоохон хүүхэд нь аваад үлдсэн юм шиг байна. За, ингээд Матас сум үүсгэн байгуулагдсны түүхэн яруу алдарт 102 жилийн ойн баяр наадам зориулсан хурдан шандас сонгомол багнасны энгэлийн уралдааны за тархины 5 даага салчихсан бол 7 дээр энэ Дорнод аймгийн Матас сумын Эрдэнэбаатар залуу яаж Чадраулын хүрэл тулгын хээр даага 7 дээр урагшиж явна. За, түүний урд тал дээр нь Дорнод аймгийн Матас сумын Буян Өндөрбагийн залуу яаж Хэрлэн сайхны хээр даага 6 дээр урагшиж байна. За, Хэрлэн сайхны хээр даага ер нь тархины за 4 5 дааган дээр очиж залгах юм байна да. За, ер нь бол одоо тун сайхан даага байна. За, ингээд манай зураглаач тархины 5 дааган дээр очиж харуулнаа. Хурдан шандас дааганы уралдааны айргийн 5 дээр Матас сумын Эрдэнэбаатар сумын алдарт байж Төвшиндөгсийн Гантулгын халиун даага айргийн 5 дээр урагшиж явнаа. За, халиун даага бол одоо нэлээн цадгар дуухан байна. Хоолыг бас л одоо нэлээн өгчихсөн юм байна да. За, хурдан шандас дааганы уралдааны айргийн 4 дээр 291 номертой хамарсан Төв аймгийн Борнуур сумын Аюушийн унаган адуу Дорнод аймгийн Матас сумын Эрдэнэбаатар сумын алдарт байж Төвшиндөгсийн Гантулгын халтар даага айргийн 4 лөө айргийн 4 дээр орж ирсэн байна. Айргийн 3 дээр Матас сумын Эрдэнэбаатар Буян Өндөрбагийн залуу яаш Нямсүрэнгийн хээр даага за их тайвны Эрхэн баяр уяач үе солигон тааруулсан Нямсүрэнгийн хээр даага гэж бүртгэл дээр бүртгүүлсэн байна. Аман хүзүүн дээр Дорнод аймгийн Матас сумын аймгийн алдарт уяач Дашнэмийн их төрийн за цэвэр англи Гранд Макс дуулгатай цэвэр англи азарганы төлөө их нь одоо Дорнод аймгийн Матас сумын Эрдэнэбаатар залуу яаж Сумъяагийн Энхболдын хонгор гүүнээс төрсөн Матас сумын Түмэн хамбагийн сумын алдарт уяач Мөнхжаргалын Отгон далайгийн уян сулган тааруулсан Эрдэнэбаатар залуу яа Сумъяагийн Энхболдын хүрэн даага аман хүзүүн дээр байна. Хурдан шандас дааганы уралдааныг Дорнод аймгийн Матас сумын Жаргалант багийн залуу яа Сүх-Эрдэнийн хүрээ халзан даага хөтөлсөн байна. Сүх-Эрдэнэ уяач хурдан эх морины уралдаанд их насны морьдын уралдаанд хүрэн морь түрүү магнат ордуулсан. За, дахиад хүрээ халзан даага өнгөлсөн байна. Хүрээ халзан даага бол одоо арийнхаа даагнуудаас салж эхэлсэн байна. За, нэг 220 м хэрээтэй хүрээ халзан даага салж эхэллээ. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын залуу яж Наранбаатарын үе солигон тааруулсан Сүх-Эрдэнийн хүрээ халзан даага өнгөлсөн байна. За, аман хүзүүнийхээ даагийг нэг сууж харуулъя. За, аман хүзүүн дээр сумын алдарт уяж Мөнхжаргалын Отгон далайгийн үе солигон тааруулсан Сумъяагийн Энхболдын хүрэн даага аман хүзүүн дээр сая Жаргалан туулын тагтаг хоёр наадамд айрагт оролцсон гурвын даагыг үзэгч та бүхэндээ харуулж байна. Айргийн 3 дээр нь Төвшиндөгсийн Гантулгын халтар дааг 3 дээр урагшиж явна. За, энэ халтар дааг бол одоо энэ өдрийн баяр наадам дээр анхныхаа дахилт дээр уралдаж байна. За, арагшаа суугаад 4 5-ынхаа даагийг нэг харуулаа. За, тэгээд урагшилъя. Эрхэн баярын хээр дааг гэж. За, Эрхэн баяр уяачийн хээр дааг айргийн 4 дээр урагшилж байна. Айргийн 5 дээр нь гарсан цагаасаа ихэл сайхан тархинд оролцсон Эрдэнэбаатар залуу яа Чадраулын хүрэл тулгын хул дааг айргийн 4 дээр урагшилж байна. 5 дээр нь халиун дааг, 6 дээр халиун дааг шүү. Доктор ахаад сумын алдарт уяач Төвшиндөгсийн Гантулгын халиун дааг 6 дээр, 7 дээр нь Буян Өндөрбагийн залуу уяач Хэрлэн сайхны хээр дааг гэсэн 6 дааг урагшиллаа. За, ингээд 6 дааг хоорондоо нэг за нэг 20 метрийн зайтай сумын алдарт уяач Төвшиндөгсийн Гантулгын халиун дааг Чадраулын хүрэл тулгын хээр дааг гэсэн хоёр дааг хоорондоо холбоотой уралдаж байна. За, нэг сүү самбаагаа дэрлээтэй уралдаж байна. Да. Айргийн 4 дээр нь Эрхэн баярын хээр дааг айргийн 4 дээр урагшилж явна. За, хээр дааг ингээ сайхан хадгалаад уралдчих юм бол ер нь айрагдах магадлалтай байна. За, ингээд урагшлаа тархиныхаа 3 дааган дээр залгана. Даагны уралдааны айргийн 3 дээр Төв аймгийн Борнуур сумын Аюушийн унаган адуу Дорнод аймгийн Матас сумын за тэгээ явж Матас сумын Эрдэнэбаатар хогийн сумын алдарт яаж Төвшиндөгсийн Гантулгын хээр дааг айргийн 3 дээр байна. Аман хүзүүн дээр Матас сумын Түмэн хаан багийн сумын алдарт байж Мөнхжаргалын Отгон далайгийн уян солгонд тааруулсан Эрдэнэбаатар хогийн залуу яач. Сумын Энхмөнхийн хүрэн даага аман хүзүүн дээр урагшилж явна. Тэгээд орчиж байгаа аман хүзүүн дээр урагшилж явна. За тэгээд тархиныхаа дагтаа очъё очъё. Эрхэм хүндэтэй үзэгчид ээ. Матат сум өсгөн байгуулагсны түүхэн яруу алдарт 102 жилийн он баяр наадам зориулсан хурдан шандас Согомол баганасны ангиллын уралдааныг Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын залуу уяач Наранбаатарын уяа сувилганд тааруулсан Жаргалантогийн залуу уяач Сүх-Эрдэнийн хүрэн алдсан даага энэ өдрийн баяр наадмын хурдан шандас дааганы уралдааныг өнгөлсөр үзэгчдийн үзүүр лүү орж ирж байна. За эндээс нэг барайны газар нь 200 м хэрэгтэй яваад үзэгчдийн үзүүр лүү орно. За Сүх-Эрдэнэ уяач одоо хурдан хүрэн морой түрүү магнаад хурлуулсан энэхүү Матат сум үүсгэн байгуулагсны 102 жилийн он баяр наадам зориулсан хурдан шандас дааганы уралдааны хүү түрүүлэн ирж түмний их алтан жолоо өргүүлж наадамчин олноо баясгаж байгаа нэ. За хүрэн халзан даага бол одоо арынхаа даагнуудаас үндсэндээ 200-аад метр хэрэгтэй салж үүрсэж түрүүлж байгаа нэ юм аа. За хүрэн халзан дааган дээр үнэхээрийн одоо хүрэх адуу байсангүй. За Сүх-Эрдэнэ уяаш одоо хүрэн халзан даага одоо үнэхээр хол түрүүллээ. Хурдан шандас Сомол баганасны ангиллын уралдааны аман хүзүүн дээр Түмэн амбагийн сумын алдарт байж Мөнхжаргалын отгон далайгийн уяа савилганд тааруулсан Сумын Энхмөнх Энхболдын хүрэн даага аман хүзүү айргийн 3-т сумын алдарт байж Төвшин төгсийн Гантулгын халтар даага айргийн 3-т хурдаллаа. Айргийн 4-т Буян Өндөрбагийн залуу яаш Нямсүрэнгийн хээр даага айргийн 4-т хурдаллаа. За Нямсүрэн уяач сая Монгол дааганы уралдаанд хурдан хүрэн даага мардуулсан. За айргийн 5-т Чадраавлын хүрэл тулгын хул даага айргийн 5-д хурдаллаа. 6-т энэ сумын алдарт байж Төвшин төгсийн Гантулгын халиун даага. За би Дорнод аймаг Матат сумын харьяат залуу Сүх-Эрдэнэ сум байна. За хүрэн халзан даага энэ өдрийн баяр наадамд хэд давхаргуугаар уралдаж байна? Ямар удам хүчтэй даав? За энэ Сүхбаатар сумын Наранбаатар гэж ах үгийн унаган даага байгаа маа. Их морь сайхан төрүүллээ, айга төрүүллээ. Баяртай байна уу? За баярлалаа, олон наадмаа сайхан хараа. За баярлалаа. За Матат сумын 6 дугаар багийн иргэн Энхболд гэж байна. Хүрэн даага энэ өдрийн баяр наадамд хэд давхаргуугаар уралдаж байна? Удам хүчтэй сайхан танилцуулъя. Хүрэн даага эцэг тал нь миний түр ахын аймгийн алдарт байж Ташны миний Макс дуудлагатай цэвэр азаан тал. Эх нь миний олон хурдан буян гаргасан хонгоргүй байд тэрний талаар. Тэгээд далай дүү маань уяад өнөөдөр сайхан уралдлаа. Баяр наадмын зохион Жаргалант ууланд тавлаад Эрдэнэбадархан ууланда гурвлаад тэгээ өнөөдөр гурав дахь үегаар ирээд амарчилж байна. Баяр наадам сайхан боллоо. Хоёр өдөр хурдтай нартай сайхан болж өндөрлж байна. Тэгэхээр наадам чинь олондоо сайхан наадаарай гэж хэлье та. За баярлалаа, олон наадмаа сайхан харагдав. За баярлалаа. За намайг 6 дугаар багийн Төвшин төгсийн Гантулга гэдэг сумын алдарт Алдарт уяа халтартайгаа энэ жилийн хэд давхар уяа болж байна? Энэ Эрдэнэбадархан ууландаа нэг 9-өр орчоод. Тэгээ хоёр дахь уяагаараа Ямар ирж байна. Энэ үе Аюуш гэж хүний адууй. Тэгээд авсан авалсын над чи Ганхүү ах минь над бэлэглэсэн хавар. Эс унаган адуу нь бол Аюуш гэж хүний адуу. За баярлалаа, олон наадмаа сайхан харагдав. За баярлалаа. За баяр энэ өдрийн баяр наадам сайхан уралдаж даага хайрглаа. Үзэгчдэд өөрийгөө танилцуулах. За баярлалаа. За Матат сумын Буян Өндөрбагийн харьяат залуу ич Нямсүрэн гэдгээ. За халтар даага ямар удамтай даага урд өмнө ямар амжилт үзүүлж байна? За халтар дааганы эцэг тал нь гэх юм бол Монгол Улсын мандаж Бат-Чинээ Цэндбаатарын адууны нэг гоё хэрэгэд азар байдаг. За эх тал нь гэвэл Завхан аймгийн Нөмрөг сумын харьяат инх Харчулаа ахын маань хүр хээр байдаг. Тий өмнө нэг Эрдэнэ ууланд 74-өр орсон доо. Тэгээд хоёр дахь давхар уягаа сайхан харигдлаа. Тий. За баярлалаа, олон наадмаа сайхан харагдав. За баярлалаа. Баяр үеэ сонгон баганасны ангиллын уралдаанд сайхан уралдаж хээр даага хайрт уралдлаа. За энэ даага урд өмнө ямар амжилт үзүүлж удам хүчтэй сайхан танилцуулах байлаа. Энэ миний унаган даага, миний 50 хүрэл газар. Тэрнийх хавар 4 сарын 1-нд нэг бооцтой уралдаанд 3-аас 25 таа даага. 25 таа даага. За энэ өдрийн баяр наадам сүүлийн отгон уралдаан ямар болж байна? Оо сайхан боллоо шүү дээ энэ чинь хоорондоо яг тэг цөөхөн даага уралдаад. Тэг яг өөрсдөө хоорондоо ярилцаагаас ярьж байгаа зохион байгуулалттайгаар зэ хөөрхөн уралдаан боллоо. За баярлалаа, олон наадмаа сайхан харагдав. За баярлалаа. Аймгийн Матат сум үүсгэн байгуулагдсны 102 жилийн ойд хурдан сонгол баганасны уралдааны түрүүн магнай Дорнод аймгийн Матат сумын харьяа Жаргалантугийн залуу яас Сүх-Эрдэнийн хүрэн аман хүзүүнд Дорнод аймгийн Матат сумын харьяат Эрдэнэбадархан багийн залуу яач их болтны зэрэг айргийн 3 Дорнод. Матад сумын харьяат Эрдэнэбаатар багийн сумын алдарт уяач Гантулгын халиун аргийн дөрөвт Дорнод аймгийн Матад сумын харьяат Буян багийн залуу уяач Нэмсүрний хээр айргийн тав Дорнод аймгийн Матад сумын харьяат Эрдэнэбаатар багийн залуу уяач Хүрэл тулгын хүрэн. Энэ хурдан хүлгүүдийнх нь эрхэм шинж нь гэвэл эзэн богд Чингис хааны ижил 8 шар байтал хулан хоёр жигтэй хуншин бүхэр гушуутай гуртай тарган нууцандаа гурдын шинж нь барвиндоо буян хишгэн сүүлэндээ бушуу дөргөн сахандаа хөндий чинээ цайчиндээ хөнгөн нэгэн тохомдоо нар саран тамгатай навчин сайхан эрвэлчтэй алтан төлөөр магнаагаараа агарын салхийг яран дэгдэж алаг хоёр нүдэрээ алсын барааг ширтэн дэгдэж уртаа нуруу харайн дэгдэж уужим хүндийг туулан дэгдэж улс амьтан цугласан барай юугаа чиглэн ирсэн дайрч ирсэн даяны хүлэг давхиж гарсан хангайн буг түмнийх төгөлдөр хурдан хүлгүүдээ. Тэр хамжиж байгаа юм. Отгоох зогсоорой.